За энд талыг сорё. За энэ хэмжээсийг хэдүүлээ. Эхлэхийн тулд би фронтоос эхэлсэн те фронтоос эхлээд гэж хэлчихв. За центр лайн гэж авлаа. Эндээс хүчи. За эхний хэлцэнд хэдүүлээ. Энэ хэлбэр дүрсээ. Эхний энэ хэсгийн 47-т хэсэг зөөгцөнтэй хэсгийн хэлбэр дүрсийг гаргаж төгссөн те. За тэгээд хэдүүлээ. Тэр гаргахын тулд төгсөө. Жалчлаа. За ерөнхийдөө хэлбэр дүрс нь ямар шиг хэлбэр дүрстэй вэ гэдгийг ингээ хараад энэ хэлбэр дүрсийг хараад ингээ харж сурч байна. За би ерөнхийдөө нэг ийм хэлбэр дүрстэй юм байна гэж сурч байна. Би нөгөө баацгээс эхэлсэн гэдгийг анзаарч байгаа шүү дээ тий. За тэгээд дэшээ явуулаа. Ингээд орлоо. Тэгээ бол нэг тэгээ босон дээс баг тий. Ингээд за юм ичдэг ингээ өршөлт тавьж. Зарилцуур ингээ авлаа ш. За ямар юм болох юм бэ? Зарилцуур нэг юм хэлбэр дүрстэй гаргацсан. За тийм готлоо хэмжээнүүдээ тавьж өгдөө. За хэмжээнүүд. За энэ хэмжээ энэ голын диаметр нь 18 гэж байгаа. Энэ голын диаметр нь 18 гэдгээс эхлээд явж байгаа. Тэгээд дараа нь 44, тэгээд 72 75 84 72 75 85. За ийм хэмжээсүүдээ хэдүүлээ. Энэ дээрс гэж энэ дэр гаргаа те. За хэлээ. Энэ хоёрын хооронд за гэдэг ингээд доош нь татчихаар диаметр 18 диаметртэй. Энэ диаметр 44. Энэ диаметр 44. Энэ диаметр 44. 65 билүү те. 72 75 80 72 75 80 юм биш үү? 72 Зя борон жевж нэг юм. Тэгээд чигшсэн тий. Зэн найт багшгсэн да. За хараа. Дихаар. Зэн хэрэггүй байна. Нэг шок устгах. Нэг устгах. Нэг мойла. Нэг стач. Энэ нэг шок. Энэ нэг шок бидний хэлээд. Сэндээ гэж өгöd. Энэ мөн талтаа. Окей. За энэ талтаа өгдөг хэмжтэй. За одоо энэ чинь 154 байсан тий. 154. Окей. Ийм хэмжээ талсан. За одоо хэдүүлээ ингэ мөрийн шугам зурнаж төгссөн тий мөрийн. Мөрийг нөгөө төвийн нэг зааж байгаа шүү. Төвийн нэг заадаг мөр явсан. За ингээд төвийн заасан. Хийцийг сонгосон. За энэ ингээд идээд их юм буцаагаад ингэж болчихлоо тий. Хоп. За хөвчлээ. Ном ашиглаад хөвчдөг. Тойрог ашиглаад хөвчдөг. За энэ хоёрыг хоёулаа хэдүүлээ шүргэж гэж нэр юм төвчээд. Шүргэж. За нөгөө рүү хатчихсан. Ингээд томотлын зэ. За энэ зэрэг 5 төгсөн. Тэр ийм хэмжээтэй төгссөн. Бисэн санаадах юм буруу болчихсон тий. Буруу болчихсон. Тэр нэг шулуу орчих хэвээр. Шулуу орчих хэвээр. Шулуу орлоо. За одоо нэг дахиад зурна. 3 цагт төвөө хэл цагаан. Техник зэрэг өгөөд ингээд яавал буцаад ингэж за энэ зэрэг сонгоод энэ зэрэг. Окей. За болсон тий. За нэг иймэрхүү хэлбэр дүрстэй байсан. За одоо хэдүүл хэмжээг өгье. Хэмжээ олдоч. Энэ хэмжээ. Юм утлаа энэ хоёрыг хэмжээчлэр хэмжээ авч. Энэ шулууныг энэ төрхтэй шүргэж авчи. Тэгснэ. Одоо хэмжээнд өгтэй. Энэ хэмжээ болохоор
Энэ хэмжээ 20, энэ 5, энэ хооронд болохоор 15 гэж боддог. Энэ хэмжээ 15 гэж өгсөн байхгүй. Тийм үгүй энэ хоёрыг төлөө бид нэр 5-аар. Энэ над энэ ажлын зураг бол яг стандарт ажлын зураг бол биш. Энэ зөвхөн сургалтын зорилттой гэдгээр явж байгаа шүү. Ерөнхийдөө нэг программыг ойлгуулах зорилготой сургалтын гэдэг утгаар ийм утгаар авсан шүү зэ. Тэгэхээр та хэд маань энийг бас зөв бодолцоороо яг энийг хуулж ажлын зураг үүсгэж болохгүй. Колинер нэг шуумад колинер гэж авч байгаа шүү. За окей. За одоо цааш нь явъя. Би энийг энэ ирмэгтэй колинер нэг вертикал авчи. За энэ дээр 30 гэж авсан, дөлгөн гэж авсан, 40 гэж авсан. За шууд удаад. Эндээс энэ зэ зааж гарна. Эндээс энэ зэ төшөндөл. Окей, за харалцтай. За одоо хэдүүлээ future-л ороод эргэлүүд бас эргүүлээс. Окей. Цааш. За энэ дээрээс би цааш нь яасан гэхээр parallel авдаг. Reference geometry сонгосон. За тэрийг юутай parallel авах вэ гэхээр энэ таарч авдаг. Parallel буюу энэ маань front тавьж таах шиг тийм. За front. Right-тэй parallel авдаг. Right-тэй parallel авдаг авахтай хэдүүлээ 47-аас 25 гэж авсан тийм. 22 гэж авсан. За окей. Тийм готлоо тэн дээр хэдүүлээ нормал чад автах сонгосон. За тэн дээр нэг хэдүүлээ тэрг энэ дөрөвтэй. Энэ болохоор 154 диаметртэй дээр. За эндээс нэг юм тэрг бас дахиад энэ дээр төвтөр нэг тэрг аваад ингээд дөрөв тэрг авчиж байгаа. Дөрөв тэрг авахад тэр юм команд. Энд тэр юм. За энд тэр юм. За ингэж. За одоо тийм готлоо хэдүүлээ. Esclarch command төлөвлөлөө. Окей. За smart гэж ороод. Энэ 85. Биш. Нэ. За энийг болохоор хэдүүлээ. 19 диаметртэй. Энэ сургасан. Команд авлаа. Энэ 77-ээр тэрс окей. За болчих. За одоо тэгвэл хэдүүлээ. Энэ төвөөс энэ хүртэлцээ 70. Эндээс энэ хүртэлцээ бол эндээс зөвлөчтэй. За ийм болгосон тий. За ийм болгоод окей. За энэ нэг дүрс маань цаатлын талс дээр энэ дэр ингэ байгаа учраас ингэж надад энэ талтаа цуглардаж байгаа байхгүй тий. За энэ тас болохгүй шүү. За эндээс нь хэл цааш нь extrude boss хийгээд энэ чиглэлд сонсоо бүгд үсэх гэдэг тий. Тэгэхээр нэгдүгээр энэ юу гэх line дээр хүртэл direction-ийн хүртэл чиглэлийг өөрчлөөсөлөд энэ хөдөл 34 авчихсан тий. 34. Окей. За одоо энэ хэмжээсээ дандаа эндээс авсан. Энэ 45 70 88 90 энэ 19 тий энэ чинь 7 цаг гэх мэт. Энэ 34 гэдэг хэмжээ энэ хооронд багтана. Хооронд талбангийн өндөр хэмжээ тий. За ингээд хэдүүлээ хийсэн. За одоо хэдүүлээ энэ дээр 5 радиустай нөр дөрвөн холболтойгоо тэгээ энэ нэг бэллээтэй байгаа. Энд нэг чембер аа би энэ дээр нэг чембер шууд нэмээд явчихсан шүү зэ. За тэгээд юу яа. Чембер байхгүй болсод өөрөөр хэлбэл нэг бүтнээр энийг ингээд үүсгэсэн байгаасад арай өөрөөр хэлнэ. За би энэ дээр юу энэ нэрмгийг сонгоод бэллээ.
Филлитер радиус 5. Окей. Окей. За окей. За энэ дээр би хараа чимбер авчихсан. Энэ филлитийн дортлын чимберийг сонгоод энэ ирмэгийг сонгосон. За энийг сонгоод энэ нөгөө ирмэгээс авч хаях зайгаа хэмжсэн байгаас тэ. За энэ та нарах симметрик байвал ингээд адилхан гарах гэдэг. Симметрик болгож байгаа. Эхний талын 30 би энийг 8-аар өгöd үздэг юм л тэ. 8-аар үзсэн чинь болоод гашгал. За ингээд ийм талбангаа ийм болгоцсон бэ. Ийм болгоцсон шүү. За энэ дээрээс идэвхтэй сэвлээд тэ. За ингээд нэргүүд. За окей. За одоо хэдүүлээ нэгэ изометр байдлаар харчиж байгаа. Энэ ray за ажиллаа. Polar partner circular юм тий. Circular partner-ыг авлаа. За эндээс нэдэлээ. 369 ширхэг бид нар энийг хүчээсэн учраас ингээд яг ч тий бит үсгэж чинь гэсэн үг. Чимбер ганцхан чимбер орж ирсэн юм л дээ тийм юу харагддаг. Литос орно, энэ экструдус орно тий. Бид нар бүгд орж иж ингээд бит болгоно шүү дээ. За ингээд юм үсгэсэн. За одоо эндээс нэдэлээ явлаа. Фронт скетч авлаа. Энэ дээр сүж зорчулна тэгээд окей. За одоо скетч авсан юм чи скетч дээр хэдэл зургасав шүү. За одоо хэдэл тэнцвэр авлаа. За энэ дээр энэ тэнцвэртэй харьцуулаад хэдэлээ зурна тий. Бидний зурх гэж байгаа объект чинь болохоор лайнер. Авъя. За одоо би яг зөвхөн энэ хэсгийг л хуулзурах гэж байна. Зөвхөн энийг хэсгийг тий. Энийг хуулзараад энэ хэмжээсийг тавих гэж байна шүү дээ тийм үү. За ингээд би цаг юм хэлэх тулд хэмжээг нь ячдгөө та нар орлохоор. За эндээс энэ хоёрын хооронд 26 гэх хэмжээ байгаа. Энэ дэр энэ 26 гэх хэмжээ. За гэх мэтэр ингээд хэдүүлээ хэмжээг оруулъя. За гэх мэтэр би ингээд энэ өргөний хэмжээс, өргөний дагуух энэ хэмжээсийг тавьчихлаа. Одоо хэдүүлээ энэ үнцгийн хэмжээг энэ шулуун хоёрын хооронд үнцэг 11. Би энэ шулууныг их сонгоод дараа нь энэ шулууныг сонгоод ингээд татахаар үнцэг хэмжээ гараад ирж байгаа. За эхлээд би энэ 70 хэмжээг өгье. Ингээд энэ хэмжээ 70. 70-ыг өгсөн тэгээ би энийг дараа нь 60 тэгэхгүй дэш гарч ингээд 60-ыг зөссөн ш. За ингээд энэ хэмжээсүүдээ энийг 74 гэдэг хэмжээ өгсөн. За тэгээ энэ хэмжээ чинь бол мэдээж 154. 154. За одоо би эсэх дарж команда болуулах буюу smart animation болуулж аваад энэ хоёрыг параллел. Энэ хоёр шулууны хоёрын контрол shift дарж татаад энэ параллел гэдэг хүчил. За окей. Тийм ээ. За энийг ингээд өгсөн. Энэний хэмжээ бол говьсгоход байна л да. За тэгээ хэдүүлээ энэ дээр нүдүүлгэн филлит тест дээр юм сэж та. За би одоо энийг ингээд явуулсан шүү. Энэ хоёрыг параллел гэж өгöd, энэ хоёр шулууны параллел гэж өгöd зузааныг энэ дээр 5 гэж өгсөн. За ингээд окей гэдэг. Эндээс гарчээ тэгээд хэдүүлээ эрүүлээд бас үлээ. Энэ эрүүлээ. Энэ дээр окей. За ийм би болчих чам. За хэдүүлээ нэг хэсэгч нэг дараа ийм зүйл би болчих чам. Ингээд дараа нэг энэ магадгүй энэ дээр чинь ингээд зай гардаг ч юм уу тийм байл. Би бол эхлээд 10 өргөцсөн байсан чинь зай гаргахаар 8 болгоод орооцсон байхгүй тий. Энийг хэдүүл оруулаад ингээд засаж болно гэдгийг мартахгүй тий. Тэрийг болохоор би бол ингээд front line дээр sketch сонгож зурчиж байгаа шүү дээ. За тэгэхээр би энд нэг тэнхлэг нэмж зураад sketch аваад энэ дээр нэг юм дөрөв өнцөг зураад тэгэхээр эргээ эрүүлээд cut хийгээд эргүүлээд ингээд ухахаар окей